Өнгөрсөн амралтын өдрүүдэд Улаанбаатар Автошоу 2025 зохион байгуулагдсан. За, тус шоуны үеэр Сайн Моторс компани FAW Group-ийн хоёр дахь том брэнд болох Bestune брендийг танилцуулсан байна. Сайн Моторс нь Хятад улсын автомашины салбартаа тэргүүлэгч группүүд болох SAIC Chery, FAW Geely Group-ийн хамгийн шилдэг брэндүүдийг албан ёсны эрхтэйгээр монголчуудад хүргэж автомашины салбарт хүчдүрэн орж ирж буй компани юм а. Улаанбаатар автошоуны үеэр FAW Group-ийн хоёр дахь том брэнд болох Bestune албан ёсны нээлтээ хийсэн бөгөөд тус брендийн олон улсын төлөөлөгчид Монголд хүрэлцэн ирж Монголын зах зээлд автомашинаа танилцууллаа. Бүгдийг биш, шилдгийг нь буюу за Монгол Хятадын автомашин үйлдвэрлэлийн салбарт одоо бий болсон энэ их өрсөлдөөн дундаас Монголын хэрэглэгчид болоод Монголын зах зээл дээр нутагшиж болох, за Монголын хэрэглэгчдийн хэрэгцээнд нийцэх хамгийн сайн брэндүүдийг сорчлон сонгож Монголын зах зээл дээр нэвтрүүлэхээр хичээн ажиллаж байна. Энэ үеэр Хятад машин нь технологийн хувьд маш хол үсрэлтийг хийж үнэ болон чанараар дэлхийг байлдан дагуулж байгааг хүрэлцэн ирсэн зочид автомашин сонирхчдын зүгээс онцоллоо. Хувь хүний яг өөрийгөө илэрхийлэх бас нэг илэрхийлэмжийн төмөр үлэг юм болов уу гэж боддог. Тийм болохоор энэ гурван шинжээс хамаараад бол машин бол миний хувьд бол хамгийн чухал зүйлүүдийн нэг гэж боддог доо. Bestune гэдэг миний ард байгаа энэ брэнд, нэг нь Хунчи гэдэг ийм хоёр брэнд байгаа. Энийг албан ёсны эрхтэйгээр Сайн Моторс компани хамт олон Монгол улсын зах зээлд нийлүүлж байгаа юм байна. Ирж үзлээ. Таалагдж байна бас. Энэ бол дэлхийн зах зээл автомашины үйлдвэрлэл бол одоо баруун Европоос нөгөөд ер нь бол ялангуяа Хятадд төвлөрчлөө. Тэгээд Хятад чинь өөрөө жилдээ 30 сая машин үйлдвэрлэдэг ийм том гүрэн болсон учраас яалтчгүй одоо Хятадд үйлдвэрлэсэн машиныг анхаарахаас өөр аргагүй. Тэгээд хамгийн сүүлийн технологиг дэлхийн хамгийн шилдэг брэндүүдтэй хамтарч ингээд бүтээж байгаа учраас ер нь бол Монголын хэрэглэгчид харьцангуй их ойрхон машинууд байгаа. Тэгээ Монголын цаг уурт тохирсон Оросын тэр хүйтэн хасах 50 хэмээн туундарт туршиж авчирсан машинууд нь одоо Монголд борлогдож байгаа. Бидний бас анхаарч одоо яалтчгүй анхаарлаа хандуулахаас өөр аргагүй ийм бүтээгдэхүүнүүд байгаа. Сайн Моторс нь дэлхийн зах зээлд танигдсан хурд хүчний гайхамшиг болсон автомашинуудыг харилцагчдаа хамгийн бага хүүтэй зээл төлбөрийн уян хатан нөхцлөөр авах боломжийг олгож байгаагаараа давуу талтай юм а.